Уулзтагчийн зүгээр амнаас ам дамжсан яриаг л тэгсдүүлээ жоохон найруулсан л та. Яг юу болсон бэ гэвэл манай дүү үү. За. Одоо миний хайртай дүү. Тэр байнга надад ойлно шүү дээ. Марк яхаа тэнд нэг өстой нэг зүүн гар байна та олцоо тэрийг нэг барбаатгаач гэх. Ямар нөхрийг давгаад гэдэг юм. Байнга шургаад байна. Хэддүгээр тэр юу тухайн үед чинь давгаад чинь 9 мөсдүгээр ангид байсан баг. Тэр хэвийнх нэг бол давгаа зүгээр жичүүлээ ичдэг гэсэн юм шиг. Тэгээ 9 дугаар анги хүүхдээ би юу гэж очих юм. Үгүй яхаа таны зүгээр баг тантай өвзөн өвзөн гэдэг нэг л амар шургасаар байгаад тэгээ нэг өдөр бүр гуугаад болтгоо. Тэгэхээр би ганцаараа салгадаагүйгүй явчихгүй. Дайлуу чи дуудаад иргээд. Уулна уу? Юусаа харж байгааг уулж байгаа юм тий. Харж байгаагүй шүү дээ. Ерөөсөө давгаагаад тэгээд дуудаад иргээд ирсэн чинь нөгөө чинь бүр баярлал дээр 77-оор гүйд юм байх үстэй. Тэгээ би тэр мухарт нь үлээгээд за давгаа дуудаад иргээд хүлээд байжсэн чинь хоёр булдаг шиг нөхөр орж ирж байгаа. Үу маг өндөр хоёр. Өөх за сонирн болоод нөгөө нэг байдал яг иржлэх гээд идэг. Ганцаар байдаг. Тий, юу ч гэсэн ирсэн чинь. Одоо тэгээ ямар зүгтэлтэй юм шүү дээ. Нөгөө хоёр ч гүүгээд ороод ирлээ. Тэгээ туллаа л та. Нөгөө ч яахаас ч ихгүй. Хэн дуудаад байгаа юм нөгөө давгаач гүүгээд ороод ирж байгаа. Хэн намайг дуудсан? Би сонирн болцсон. Би байна гэх. Одоо үсэн үсээгүй л одоо хаагаад тавьсан тий. Би байна гэсэн чинь. За яах ч үг хэлэхийн завдаггүй би одоо бас атаклж байгаа байхгүй тий. Амаа чи тэр цагаан байрмаар харж гин үү гэл өөрийнхөө байрыг шал далийн яриа явж байгаа. Тэр цагаан байрыг харж гин тэр чи би амьдрдаг тэр амьдрдаг амьдрдаг. Ингээ баах юм ярьж байгаа. Ах нь бол тэр мэрд байдаг бас эвгүй гар маань гээд жоохон удлаа намаараа дараах гэж байгаа байхгүй. Хоёр дүү бүр толгой нь эргэцээ. Одоо давгаа тэнд хүрээд ирсэн одоо үзүүл үзэх гээд байгаа шүү дээ. Тэгээд ингээ бэлэн байдалтай байгаа гэдэг. Би болохоор шал юм яриад байгаа байхгүй. Аа тэр явж ирсэнгүй. Тэгсэн чинь манай бацаан хажууд байгаа шүү дээ. Шургаад болдгоо. Марк ахаа одоо зохиож одоо зохиож одоо зохилтоо гэж. Би тэгэхээр өөр өөрөө нөгөө бацааны зохино шүү дээ. Чи солиороод ирдэг чи яв. Такси дуудаж ирэхэд. Тэгээд ахад өндөр аштайх бар ингээд хулгашгүй шиг такси суугаад алга болсон. Яаж тулчаагүй гэж бодсон. Тулсан бол яг юу болох байсан юм бэ? Шившиг болно шүү дээ. Тэр хоёр гартаа чинь тэгээд би үгүй удаа өнөө сарвалцах л ах л да би тэгээд сарвалцаа тэгээд хоёр яг булдаг шиг хоёр нөхөр ирсэн байгаа чинь намайг тастаа таях байхгүй. Тэгэхээр нөгөө амаараа атак жоохон бэзэж ингэж ижил гарсан. Би бол тэр